За өнөөдрийн дугаар та бүхэндээ зүрх судасны өвчин талаарх ойлголт мэдээлэл өгч байна. Тэгэхээр бидний хувьд бол одоо энэ зүрх судасны өвчний хувьд бол үндсэн одоо хамгийн ихээр тохиолдож одоо хүндрэл өгөөд байгаа зүйл бол энэ одоо манай монголчуудын манд үндэслэлийг даралт тагсэл гэдэг зүйл одоо тоо томшгүй байна л да. Чи хүний бие махбод дээр хүний биеийн энэ судас гэж байгаа. Энэ судасаар цус урсаж байгаа. Гэтэл яг одоо өөр өвөрмөц шалтгаануудын улмаас ч юм уу те тархалттай холбоотой ч юм уу олон шалтгаануудын улмаас яг хүний судас яг ийм өвчтэй болж ирдэг. Тэгэхээр хүний судасны яг аль нэг хэсэг газар нь нарийнсэлт ч юм уу асуудал өгөхөөр зэрэг тухайн одоо физикс дээр цааш нь авах зэрэг хүндэр даралттай цус урсаж байгаа. Тэрний яг үүг тархилуу ч юм уу зүгтүүл ч юм уу тийм эсвэл үүдээ энэ хүндэр даралттай цааш нь урсаж чадах хүчтэй цусыг тархины бусад сувцуудад илгэхгүй ус асууж хагарах тийм за мөн одоо тархины цус харамтай шидээс өгдөг энэ эсвэл байна. Тэгэхээр зэрэг даралт эксэл гэдэг бол ерөөсөө судасны нарийнсэл гэдэг зүйлийг бол та бүхэн ойлгох ёстой. Тэгэхээр энэ судасны нарийнслийг бол үндсэндээ бол хоёр үндсэн зүйлээр үүсгэж яана гэдэг дэлхийн нэр төрөл үүсэж байгаа. А нэгдүгээр зүйл нь болохоор зэрэг үндсэндээ стресс гэж ойлгож байгаа юм байна. За хоёрдугаар номер нь болохоор зэрэг энэ бөөрийн өвчлөл үндсэндээс энэ бөөр судасыг нарийнсдаг гэдэг үүсэж байгаа юм байна. Тэгээд үндсэн ийм хоёр том шинж тэмдэг бол азаар байна. За сүүлийн үед бол нэмэлтээр орж иж байгаа зүйл нь болохоор зэрэг тархалт байна. Одоо бол биеийн хөдөлгөөл гэдэг зүйл бас даралт тагталтын шалтгаан болж байгаа. Тэгээд зэрэг энэ бүх зүйлийг үндсэндээ бид нэр тархалт гэсдэг юм уус ургамлын гаралтай зүйлүүд хэрэглэнэ зүгээр юм ажиллаж байгаа. А гэхдээ энэ бүхнийг яг хосмол байдлаар нь хийж чадсан байгаа гацхан бүтээгдэхүүн өнөөдөр дэлхийд төр байна. А энэ бүтээгдэхүүн бол одоо гуаксин одоо капсул гэдэг байгаа зүрхний одоо өвөр төрлийн бүтээгдэхүүн байгаа юм л та. Энэ бол одоо бүгдээр хятадад улсын одоо үндсэндээ бол одоо нэг бас ноблийн шагнал гэж хэлэх юм уу тэ. Тэр шагналыг баг хүртчихсэн. Дээрэс нь одоо энэ яг зүрх судасны өвчтэй хүмүүс тийм ээ. Энэ за даралт ихсэл зүгээр бусад асуудалтай хүмүүс энийг л зөвлөд юм байна. Тэгээ энэ дэр нь яг миний хэлсэн нөгөө нэг одоо тийм кол болон хүчээр тийм ээ одоо хүн орхоотой зэгтэд ян за мөн одоо олон тооны төлөвийн зүрхэн сайн гэсэн бүтэцийн урд нэг дөрвөлж гэсэн юм одоо ерөөсө там байдалтай гэсэн юм тийм бүтэцтэй байгаа юм л байна. Тэгэхээр энэ одоо бүтэцийн хөдөл ялангуяа дараг гэсдэг хүмүүсийн хөдөл илүү хөц зөвлөмөс санаж чинь ялангуяа Монгол улсдаа ороод ирсэн байгаа учраас та бүхэн дараг гэсдэг зүг хөдөл тийм зөвхөн асуудалтай хүмүүс зовёртой хүмүүс юм хөдөл энийг хэрэгснээр тухайн зөвөрөйд байгаа ер нь натурал гэдэг юм ийм биш тийм ээ ургамлын арга одоо аргаар болж авсан гэх зүйлээр хэлэхэд бид хоргоогоос гадна үрдэн өлөө өндөр байх боломжтой гэж хэлмээр байна. Энэ ходоод нь өвддөг тийм ээ за ходоодны асуудалтай байгаа амнаас нь эвгүй өвддөг нүүрэн дээр нь юм гардагч байдаг юм уу эсвэл энэ одоо ходоод нь өвддөг зовоорлдог за хихрүүлдэг цанхаадаг ч гэдэг юм эдгээр хүмүүс бол анхаалаа хандуулаарай гэж хэлмээр байна. Тэгэхээр зэрэг сүүлийн үед говадны дурмлыг ялангуяа одоо ходоодны өвчлөөс үүдэлтэй батгахшилт арьсны янз бүрийн эмзэгшилтэй хүмүүс хэрэглээд маш их сайн үрдэнд хүрч чадчих гаднаасаа юм хэрэглэхээс илүү дотроос. Тэгэхээр зэрэг та бүхэндээ би бас энэ говадны болон сүүн орхоотойг бусад төрлийн энэ төвдийн уламжлалт ургамлын энэ найрлага болон хэттийн уламжлал одоо ургамлын найрлага орсон байж байгаа бүтээгдэхүүнийг хэрэглэхийг зөвлөж байгаа. Энд бол одоо манай Монгол улсад бол орж ирээд бас тодорхой хэмжээний цаг хугацаа өнгөрүүлсэн. За хүмүүс төдийлэн сайн мэддэггүй. За энэ хета гэдэг энэ капсулыг бол танилцуулчих. Хета капсул гэдэг энэ бүтээгдэхүүн бол өөрөө одоо маш олон тооны ходоотны өвчтөд эмчлэх юм гайхалтай ангаах үйлчлэгээр үзүүлж байна. Тэгэхээр зэрэг хета капсул гэдэг энэ бүтээгдэхүүнийг та бүхэн маань ходоотны өвчтнийхаа үед бол яг үзэрэг ургамлын буюу одоо янз бүрийн химийн гаралтай хэсэл ургамлын гаралтай энэхүү зүйлээр энгийн аргаар гэсэн нэ маш их үр дүнтэй олон зуун жил туршлага нотлохоо болон шинжилгээгээр батлагдсан энэ бүтээгдэхүүнийг сэргийлж хэвшээрээ. Мөн Apollo Health компани эдгээр биологийн идэвхтэй бүтээгдэхүүн нь эрүүл мэндийн яам болон мэрэгжлийн хяналтын албан ёсны зөвшөөрөлтөйгээр дөрөвдөг жилдээ ард иргэдэд хүргэж байна. Одоо та бүхэнд Монгол дахь албан ёсны бөөний төвийн хаягийг зааж өгье. Хаяг соёл урлагийн их сургуулийн хойно цохолчдын хорооны урд Чингис Шар Аэр компани байрны 7 давхарт Apollo Health компани байрлаж байна. Харилцах утас 94 48 28 38 95 18 50 78.